Үзэгчдийн нэрэ мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээлэл их хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу. Эхний мэдээг танилцуулъя. Мөрөн хотогчлолт үйлчлэгээний төв компанийн хог ачих ажил зогсон байдалд ороод байна. За 2019 онд шаардлагатай байгаа төсвийг яаралтай шийдэхгүй бол өнгөрсөн 10 дугаар сарын 31-ний өдрийн байдлаар хог хаягдлал ачих боломжгүй байгаа юм байна. За энэ компанид одоо шаардлагатай байгаа 45 сая төгрөгийг шийдвэрлэх асуудлыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанд оруулж шийдвэрлүүллээ. Мөрөн хотогчлолт үйлчлэгээний төв компанид 2019 онд хог ачилт гэрэлтүүлэг нохоо устгал гээд үйл ажиллагааны зардал 980 орчим сая төгрөг төсөвлөгдөжээ. За энэ мөнгө хаанч хүрдэггүй өнөөдрийн байдлаар л гэхэд шатхуун авдаг Сод Монгол шатхуун түгээх станцад 31.8 сая төгрөгийн өртөө. За үүнээсээ шалтгаалаад хогоо ачиж чадахгүй түрээд байгаа юм байна. За энэ тулгамдж байгаа асуудлаа аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд оруулж шийдвэрлүүллээ. За 2019 оны шатах тослох материалын 45 сая төгрөгийг шийдвэрлэж өгөх. За мөн төсөв хүрэлцэхгүй байгаа асуудал анхаарахгүй бол 2020 онд төсөв энэ байдлаар батлагдвал хүрэлцэхгүй гэдгийг хэллээ. За энэ асуудлыг өмнө нь ярьсан ч төсөв нэмэгдүүлэх боломжгүй гэсэн байна. За харин аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хог ажилт гэрэлтүүлэг нохоо устгалд хангалттай төсөв баталж өгөх шаардлагатай. За энэ 45 сая төгрөгийг тодтголоор нэмж өгөхөө хэллээ. За тэргүүлэгчд ч мөн саналаа хэлсэн юм а. Бэрхшээлүүд бол байгаад байгаа юм а. Тэгээ одоо зүгээр аймгаас юу өсгөр нэг л энэ аймгийн өмчийг хамгаалж дахин зарцуулж үйл ажиллагаа явуулж байгаа компани учраас туу зааварсан компани болсон учраас аймгийн төсвийн орлогоос буцаагаад одоо санхүүгийн дэмжлэгийг олгуулах энэ асуудлыг тэргүүлэгчдийн хурд одоо тавих гэсэн ийм саналтай байгаа. Яагаад гэвэл сумын орлого гэдэг үндсэндээ бол энэ яг төсвийн хуулиар бол энэ хотогч үйлчлэгчид бусад аймгийн төвч ялгаа авахгүй. Ерөөсөө 100% аймгийн татаасаар санхүүжиж гэж явдаг юм. Манайхад ингээд сумын орлогоос ингээд тавьж өгч байна. Сумын орлого нь хаанаач өгөхгүй ингээд нэг тоглолт үүсчээд байгаа бол бусад аймагуд бол гэтэл түг ингээд мөрөн сумын иргэд өгж байгаа энэ татварын энэ орлогоо чи ерөөсөө биднийг ая тухтай хоггүй гэрэл хийгээд цэвэр явчихсан амьдруулад өгөөшөө гэдэг мөнгийг аймаг төлөвлөж байгаа байхгүй. Нийт аймгийн төсвийн үндсэндээ нэг 50 гаруй бараг үндсэндээ 60 орчим % мөрөн сумын олж байгаа. Буцаагаад тэрнээсээ бид нэг ширхэгч төгрөг авахгүй. Нэг сая төгрөг авахгүй. Тэгэхээр энэ зарчмыг жоохон өөрчлөлтөд төсөв боловсруулах дээр энэ цагуу хэлсэн дарга байна. Энийг жоохон өөрчлөлт өгөөч гэж. За гэдэг 322.2 сая төгрөг хогны орлогыг бол бидэд өгье. Тэгээ энэний зөрүү нь 781.2 сая төгрөг ингээд 460 сая төгрөгийг аймгийн санхүүгийн одоо суманд одоо яаж байгаа вэхээр аим төлбөрөөсөн орлого гэдэг нэг 7 орчим төгрөг гэж юм уу 6 төгрөг төгрөгийг аймгийн орлогыг буцаага сумдуудыг хойрлох тэгшин одоо 200 сая төгрөг бүгд тэгээд тий сумд аймагт одоо төлбөрж байгаа орлогоос үл хамааран эдгээр орлогоос үл хамааран ингээд бүгдэнд нь тэгшин 200 сая төгрөг сумын хагааны зардал санхүүгийн дэмжлэг орлого явуулж энээс бол бид нар аймгийн орлогоос санхүүгийн дэмжлэг болгосон 460 орчим сая төгрөг түүн дээр нэг нь өөр төлөвлөгөөг бол одоо аймгийн иргэдийн одоо энэ асуудлыг засаг даргаууд энэ асуудлыг тавьсан. Энэ аймгийн дарга ирсэн бичгээр бол ер нь танаас орлогот авч байгаа тэр орлогоос нь хотоогч үйлчлэгийн төвийг санхүүжүүлнэ гэсэн ийм утгатай ерөнхийд тоод ирсэн байгаа. Энийг бол би иргэдийн хурлаар бол асуудлыг бас зарчмын асуудлыг тавьж ин төсөв хэлцгүүгээр энэ асуудлаа тавина. Нэгэн тал одоо мөрөн сум Хөвсгөл аймгийн гол хүн чинь энд амьдардаг энэ газар төр засгаас бол бас жаахан бодлогын хувьд бол дэмжих зүйлүүд бол баймаар юм шиг санагдаад байна. Энэ дээр яг бодлогын хэмжээр бид нар зохицуулахад эдний өрийг хаагаад за түн шатхуун дээр гарсан байна. Тал хувь нь болохоор эрчим хүчин дээр гарсан. Энэ эрчим хүчтэй хийдэг гэрээг бол арай эрчим хүчний энэ компанид ногдож байгаа ногдлыг багасгах хэрэгтэй. Өмнө ч гэсэн бид нар яриад байдаг гэсэн эрчим хүч энэ олон энэ сумдаа хийсэн энэ одоо сул орлогоороо их зах замбрааг зарцуулсан асуудлууд бид нар энэ өмнөх хурал дээр ч гэсэн ярьж ирсэн. Үнэхээр тэндээс нь эргээд мөрөн сумын энэ гэрэлтүүлгийн зардал мандал дээр буцаагаад гаргадаггүй юм бол энэ одоо хогноос авах хувь хэмжээг нь ядч багасгаад өгөх юм бол энэ байгууллагад орох орлого бол нэг талаараа нэмэгдээд явах ийм зүйл байх юм байна гэж бодож байна. За яагаад энэ асуудал ингээд өөр төлбөр асуудал үүссэн бэ гэвэл бид нар өнгөрсөн 18 онд бол хог агдлын бол одоо бүрэн тээврэлт дуусгаад бол 166 сая төгрөгөөр тээвэрлсэн байсан. За энэ жил бол бид нар бол санхүүгийн хүрэлцэн мотогоос бол 145 сая төгрөг төлөвлөж орсон.
За 20 сая төгрөг бол ер нь дутх нь бол одоо тодорхой байсан. За дээрээс нь бид бол одоо 8 дугаар сарын 1-ээс ахуулаад хог эгдлийн шинжилсэн менежмент буюу Чингэлэгт одоо саврууд бол хог тээвэрлэж эхэлсэн. Энэ маань бол одоо бас ингээд нийгэм байгаль орчиндөө их ээлтэй боловч одоо бас шатах тослого материалын хувьд бол тонн тутамд 1 литр дизелийн түвшээр одоо ингээд нэмэгдсэн юм бас ингээд юм дагаад бас зардал үүссэн асуудал юм гарч ирсэн. Энэхүү асуудал юмнуудаа бид бол одоо төлөөлөө өдөрдох зөвлөлтөө сумын стратегийн тамгын газар аймгийн стратеги ингэж танилцуулж явсан үр дүнд бол одоо заавал шийдвэрлэх ёстой асуудал гэдэг үүдэн дээрээс бол одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн төлөөлөгчдийн хурлаар бол 45 сая төгрөгийн одоо шатгууны дутагдлын асуудлыг бол шийдвэрлэж өглөө. Энэ хог тээвэрлэх За мөн төлөөлөгчдөөс эрчим хүч компанитай хийдэг гэрээг тодруулбал эрчим хүчинд ноогдох ногдлыг багасгах, за хогноос гарах хувь хэмжээг нь багасгуул энэ байгууллагад орлого нэмэгдэнэ гэдгийг хэлсэн юм а. Ямар ч тач энэ 2019 онд тулгамдаад байсан асуудлыг шийдвэрлэж шаардлагатай байгаа 45 сая төгрөгийг шийдвэрлэлээ. За мөн эрчим хүч компаниас алдагдлыг нөхүүлэх, аймгаас татаасын дэмжлэг авах, 2020 оны төсвийг сайн тодтогч оруулж ирэхийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хэллээ. Улсын хэмжээнд замын хяналт шалгалт, техникийн улсын хяналтын үзлэг зохион байгуулагдаж байна. За ажлын хэсэг манай аймагт 11-р сарын 18-наас 4 хоног ажиллаж, за хяналт шалгалт хийж зөвлөмж өгч ажиллах юм а. Замын хяналт шалгалт техникийн улсын хяналтын үзлэгийг тээврийн цагдаагийн албаны дарга болон акт тээврийн үндэсний төвийн дарга нарын хамтран баталсан төлөвлөгөөний дагуу зохион байгуулж байгаа юм байна. Замын хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгсэл эзэмшигчид тээврийн бүрэн бүтэн байдал хангаагүй тээврийн хэрэгслээр хөдөлгөөнд оролцдог нь зам тээврийн осол зөрчил гарах үндсэн нөхцөл шалтгаан болдог гэдгийг хэлж байгаа юм а. За тэгвэл энэ шалгалт үзлэгийг зохион байгуулснаар хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар хөдөлгөөнд оролцох шаардлагуудыг бүрэн хангана гэсэн үг юм а. За хяналт шалгалт маань ерөнхийдөө бүхэл төрлийн замын дүрм заагсан болон зөрчлийн тухай хуулиар зарган бүх зөрчлийн төдийлөл аргамжийн шалгалт хийж байгаа. Ер нь өвсгөл аймагт өчтөр шөнө бид нар ирсэн байгаа. Хяналт шалгалт хийж явуулсан бол бүрэн бус тээвэрлэлээр хөдөлгөөнд оролцож байна. Жолооны үйлдэх болон холбогдох бичгийн амт бидээ авч явахгүй тээвэрлэл жолооч хөдөлгөөнд оролцож байна. Мөн бүх та бүхэн харж байгаа Excel гэдэг энэ автомашин байна. 1767 хөөв гэдэг дугаартай мөртлөө энэ дугаар нь ингээд шүүгүүд хаваа марк автомашинд гарч идэг. Усын дугаар ингээд соль тавь зүүх одоо ингээд дураараа ингээд номер ингээд өөрсдөө тавьж төслөд хийлгэж байна. Үүнтэй холбогдуулан тээврийн хэрэгсэл эзэмшигчтэй хандаж өгч байна. Үүнтэй холбогдуулан тээврийн эзэмшиж байгаа жолооч нартай тээврийн бүрэн бүтэн байдлыг хангаад онцлог улсынхаа үзлэг тооллого онцлогоонд цаг хугацаанд хамрагдаад хөдөлгөөнд оролцохдоо жолоочийн үнэлэх тээврийн гэрчлэгээ даадлага бичвэнд бидээ авч явмаар байна гэж анхааруулмаар байна. Хяналт шалгалт хийгээ зөрчилтэй жолоочийг торгох биш. Хамгийн гол нь тавигдах шаардлагуудыг хэр биелүүлж хөдөлгөөнд оролцож байгааг шалгах, мөн заавар зөвлөмж өгөх гол зорилготой юм а. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр хөдөө орон нутгаас бэлтгэсэн мэдээгээр үргэлжлэн танд хүрч байна. За улсын их хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваас өрн өнгөрсөн 7 хоногт тойрогтой ажилласан байгаа. За манай аймгийн Ихүү сумын асхат баг, за госго асхатын хүрээ хийдийн гадна цахилгаан хангамжийн дид станц, за 10 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамын угсралтын ажлыг нээлт боллоо. За энэ ажлыг Гандрийн тал компани богино хугацаанд хийж гүйцэтгэсэн байна. Энэ шугам нь энэ багийн иргэд төдийгүй эх жилээс баригдаж эхлэх шашны сургуулийг эрчим хүчээр хангах зориулалтаа баригдаж байгааг эрчим хүчний сайд хэллээ. 160 кВ-гийн чадал бүхий юм трансформатор тавигдж байна. За энэ амны айлууд бол одоо бас ингээ эрчим хүчээр хангах юм боломжтой болж байгаа гэсэн үг. Хийдийн суурь бол угаасаа нөгөө хар мартын сахиусны анх одоо энд байрлсан юм газар бас шашин зан үлийн бол маш том төв байсан юм газар. Тэгээд энэ маань одоо дахин сэргээтгэж байгаа нь бас талархууштай юм зүйл. Тэр хэрэгчлээс барилгын ажил эхлээ. Тэгээд тэрний дараа жилээс бол одоо энд шашны том өв соёлын юм төв бий болно гэж ингэж бодож. Энд одоо суурьшил үүсэх бах. Тэгээд энэ одоо тог цахилгаан ирнэ гэдэг бол энд бас том суурьшил бий болох. За энэ иргэд нь бас одоо жижиг бизнес аж ахуй эрхлэх бас ийм боломж бас бүрднэ гэж ингэж үзэж байгаа маа. 10 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам 32 км урттай. За Тариалангийн зүлэгтийн гүүрнээс Ихүү сумын асхат баг, мөн Тариалангийн Баян Ушуу баг руу салаалсан байна. Энэ багийн иргэд тог цахилгаантай болж байгаад баярлаж байгаагаа хэлж байсан юм а. Манай хуучин хүрээний суурин дээр сэргэн босолтын ажил хийгдэхэд бэлэн болж байгаа юм. Ингээд энэхүү сайхан ажлыг
асуудлыг шийдэж өгсөн засгийн газрын гишүүн, улсын хурлын гишүүн, эрчим хүчний сайд, даваа сурын сайдтай баярлж байгаагаа илэрхийлье. Үүний албамд энэхүү ажлыг өндөр чанартай гүйцэтгэж өгсөн Тengeriin тал компанийнхандаа мөн баярлж байгаа илэрхийлье. Та бүхэндээ сайн сайхныг хүсье. Энэхүү шугам ажилд орсноор одоо энэ хавийн айл өрхүүд маань бас гэрэл цахилгаантай болж нөгөө ярьдгаар жижиг дунд үйлдвэрлэл, өрхийн үйлдвэрлэлүүд хөгжих бүрэн боломжтой. Ингэснээрээ бол төр засгийн бодлого бол хөдөр өгөө чиглэж байгаа тод илэрлээ гэж ойлгож авнаа. Энэ бага тэмцэх байх. Энэ баг маань их улс сумын асхт баг. Асхт баг маань одоо ингээд ард иргэд нь энийгээ дагаад бас аялал жуулчлалын хөгжих өргөн боломжтой. Тэгээд өрхийн орлого нэмэгдэн, амьдрал нь сайжирна. Маш их давуу талууд бий болж байгаа. Зам дагууж хөгжил гэдэгтэй адилхан гэрэл дагаж бас л хөгжил ирж байгаа тэмдэглэлийн дээл гэж бодож байна. Манай асхтын өрөө одоо олон жилийн түүхтэй одоо энэ өрөөнд дээр одоо эрчим хүч тавигдж одоо нутгийн ард түмний амьдрал одоо маш их том түлхэц болно энэ бол. Бүх юм одоо ингээд цахилгаанц одоо эн чинь шинэ зууны малч гэдэг. Энэ бол одоо ингээд одоо биелэлээ олж байна. Энд манай энд одоо хуучин хөрөө мөрөө байгуулснаас одоо тэгээд бас хүн амьтан ирсэн болохоор байгаа байна. Тэгээ бас баяртай байна. Гişүү ирсэн байна. Тэгээ хагтаасан даа маш их баяртай байна. 10 жил үлээж шít. Ер нь тэгээ инглиш харин бүтэн байгуулж байна дээ. Ер нь нэг бүхэл юм хийх байх л та. Хагтаасан. Ах хэрэглээ одоо тэгээ төвөн өвлөө ярьж байгаа. Наа таана одоо ингэ. Тэгээ одоо угаалгын машин жишээ. Тэгээд бүхэл юм ажиллах байх л та. Манайх энэ одоо энэ налуу гэдэг газар өвлждэг. За манай энэ юунд багт одоо тоог ирснээр бидний одоо энэ гадаа тоог ирснээр бидний амьдрал бол тэр хэрээрээ дээшлэн цахилгаантай болсонд баярлж байна. За тэгээ залуу улсууд бол эхийг бүтээх үе таалга нээгж гин гэж бодож байна. Хөгжил дагаж. Бид энэ асхтын одоо хуучин хүрээ хийдийг сэргээхээр одоо зорж ажиллаж байгаа. Тэгээд асхтын хүрээ бол одоо хөвсгөлд бол одоо хамгийн анхны үүсч хөгжсөн хүрээ байсан. Тэгээд энэ их улс сум одоо үүснээ бас одоо анхны одоо суурин болж өгсөн байдгийн. Тэгээ бид бол Монголдо бол одоо энэ бурхны шишний лам хоргуудаа маш сайн бэлтгэдэг ийм хаглаг бүтээлийн орон болгож одоо энэ хаглагийг түшиж сайхан сургалтыг одоо явуулдаг болохоор одоо ингэ зорж байгаа юм аа. Тэгэхээр энэ ууд ус ингэ тайлбарлах уу ямар нэртэй газар вэ? Тийм энэ асхтын хүндээ гэж байна. Одоо энэ баруун талд нь бол одоо лүндэ хайрхан гэж байна. Энэ бол Химрээ овоо гэсэн санаа. Энэ зүүн урд нь Донзай аршаан гэдэг одоо элэг ходоодны аршаан байна. Энэ Донзай гэдэг бол төвд үг байгаа. Тэгээд өвчнийг ангаах одоо ийм гисэн санаатай тийм аршаан байна. Тэгээ энэ дээхэн талд нь бол одоо Бандийн овоо гэж байдаг. Энэ бол одоо Чингүн жав энэ одоо аав босгосон тийм овоо байдаг. Тэгээ ийм газар байгаа. Тэгээ яг бүх байдал одоо энийг харахад бол үнэхээр одоо үлцэтэй сайхан ийм газар байгаамаа. Шугамын ажлыг Тengeriin тал компани гүйцэтгэж байгаа юм байна. Тавьсан хөрөнгийг ажил хэрэг бүтээн босгол болгох нь чухал гэдгийг сайд энэ үеэр онцолж байсан юм а. За манайх 3 сар гаруй хугацаанд хийж гүйцэтгэлээ. Цаг хугацаанд өнөөдөр ингээд залгаад баяртай байна. Ерөнхий бүрэлдэхүүн бол 20 хүнтэй ажиллаад дуусаад өнөөдөр хүлээлгэж өгч байна. Урд нь манайх одоо энэ ачаал хөнгөлөх гэдэг Улаанбаатар хотын эрчимчний яамны захиалгаар айл өрхийг 4 кВт толбох ажлыг өнгөрсөн өвөл хийж дуусгасан. Тэгээд энэ Өмнөгөө аймгийн цагаан хаданд тэжээл 35 кВт-ийн шугам хийгээд дуусч байна бас. Тэгээд олон төрлийн ажил хийжсэн л да. За энэ хүчин чадал бий болсноор ардыг бид ямар одоо үйлчлэл хийх боломжтой. Ер нь тэгээд тог байвал тэгэл бүхэл үйлчлэгээ болно шүү дээ. Тэгээд одоо хаусанд амьдарч болно шүү дээ. Тог л байвал бүх юм шийдэж байгаа шүү дээ. Их улс сумын асхат баг госго асхтын хүрээ хийдийн гадна цахилгаан хангамжийн дид станц 10 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамын угсралтын ажил нь за энэ 2019 онд хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлуудын нэг юм а.
Үзэгч та бүхэндээ бид их улс сумын асхат багийнхан цахилгаантай болсон талаарх мэдээллийг хүргэлээ. За тэгвэл энэ өдөр Тариалан сумын газар тариалангийн гол бүс болсон Баян хошуу баг 24 цагийн эрчим хүчтэй боллоо. За энд газар тариалангийн хит хитэн компани үйл ажиллагаа явуулдаг бөгөөд за суурьшлийн бүс болж хөгжих боломжтой юм байна. Сумын багийн хувьд хамгийн чухал хэрэгцээ бол цахилгаан эрчим хүч. Сумдын баг цахилгаантай болох ажил шатараатаа хийгдэж байна. За Тариалан сумын Баян хошуу багийн 5 км 10 кВт-ийн цахилгаан дамжуулах шугам болон дид станцын нээлт боллоо. За нээлтэнд улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваасран нутгийн иргэд оролцлоо. За газар тариалангаас гадна ингээд тог ороод ирэхээр бол өшөө өөр төрлийн одоо бизнес эрхлэх боломжууд бүрдэн арь шир боловсруулахаас өсвөлээ тийм ээ. Малын түүхийд одоо боловсруулахын боломжууд бүрдэн. Тэгээ тог цахилгаан гэдэг бол одоо бизнес эрхлэх боломжийг нэмэгдүүлдэг юм аа. Тийм учраас бас одоо энэ багийн иргэдэд бол тодорхой хов нэмэр оруулж мөн бусад төрлийн одоо орлого олохын боломж бол нэмэгдэнэ гэж ингэж бодож байна. Тэгээд ялангуяа энэ одоо тавьсан хөрөнгийг одоо ажил хэрэг болгож гүйцэтгэсэн компани маань нэр юу вэ? Болгон салбараас манай. За манай болгон салбарынхан одоо энэ хөрөнгийг одоо бас шийдэж ингэж сайхан энэ тогийг энэ шугамыг татаж өглөө. Тэгээд энэ бүтээн байгуулалт хийсэн компанийнхаа хамт олонд тариаланчуудынхаа нэрийн өмнөөс бас талархал илэрхийлье. За ингээд Баян хошуу багийнханд амжилт хүсье. Тэгээ энэ тог цахилгаанаа одоо өрөвшгтэй байлгаж бизнес эрхлэлтэй нэмэгдүүлж, орлогоо нэмэгдүүлж та бүгдийн минь ажил үйлсэд үнэтэй хөв нэмэр оруулах болтугай гэж ингэж бодож байна. Тэгээд энэ бүтээн байгуулалт бол тодорхой үр дүнгээ өгнө гэдэгт огт эргэлзэхгүй байна. Баян хошуу баг Тариалан сумын хамгийн олон хүн амтай хамгийн том баг юм. Энд цахилгаантай болох асуудлаа багийн иргэд өнгөрсөн жил эрчим хүчний сайдд тавьсан бол өнөөдөр бодит ажил болоод байна. Тэгээ ер нь энэ жил бол манай Тариалан сумд бас одоо тойргийн маань гишүүн одоо эрчим хүчний сайд учраас олон одоо чиглэлд бас шугамтай боллоо. Манайх Намнангийн арын одоо манай хяналтын байр хүчтэй болсон. Нааша хужиртын одоо бас үйлчлэгээний цэг бас одоо гэрэлтэй болсон. За сумын төвд одоо бас 22 киловаттын бас 4 км шугамыг шинжилсэн. Дээр нь одоо бас манай дотоод шугамаас одоо бас олон газрыг шинжилсэн. Үндсэндээ бол одоо энэ жил бол манай Тариалан сумд одоо манай эрчим хүчний сайд тойргийн гишүүний хувьд бол нэг 430 сая төгрөгийн зөвхөн одоо цахилгаан дамжуулах агаарын шугамтай холбогдолтой өөрөлдөх шинтгэл энэ засвар үйлчлэгээний ажлуудаа хийгдсэн нь бол тариаланчууд цаашдаа одоо бас аятай тухтай байх. Ялангуяа үйлдвэрлэл бизнес эрхлэлт бол маш том одоо боломжийг бүрдүүлж байгаа. Тийм учраас одоо бас Даваасран гишүүндээ энэ компани одоо гүйцэтгэсэн булган салбарын хамт олондоо одоо бас Баян хошуу баг улсын тэргүүний Тариалан сумынхаа хамт олонны өмнөөс баярлсан талархснаа илэрхийлж байна. За манай 712 хүн амтай 217 өрхтэй ийм үйл ажиллагаа нэг 78200 толгой малтай ингэж үйлчилж байна. Төв хэсэгт одоо 8 9 айл ингээд улаан болон халуус юу худаг контор эмчийн өрөө гэсэн одоо хөрөлтгөн бүгдээ тогтоо болсон одоо холболтой хийсэн бэлэн болсон байна. Өнөөдөр ингээд цахилгаанаа авж байна. Цаашид энэ ачаалагдал одоо энэ газар тариалан эрхэлж байгаа манай багийн нөхцөлт бол одоо 10,000 гарангаа талбад 15 аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулдаг. Энэ үйл багийн аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд тус дэм болно гэдэгт бол найдвартай. Одоо ингээд эрчим хүч авсан нөхцөлд одоо жишээ нь өтрөмтэй болох одоо дугуй засвар тэгэл бүх засварууд ажиллах одоо цех иргэд бас саналаа хэлээл байгаа. Тийм нөхцөл бүрдэж байна. Үүнд одоо баяртай байна. Тариалан сум 5 багтай. Эдгээрээс 3 дахь баг нь өндөр хүчтэйд холбогдоод байгаа юм. За энэ 3 баг цаашид ажлын байр бий болох үйлдвэрлэл эрхлэх боломж бүрдэж байгаа юм а. За энэ шугамыг цаашид үр өгөөчтөө ашиглах талд онцгой анхаарч ажиллана гэдгийг сумын засаг дарга хэллээ. Хамтаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваасрынгийн ивэлдор эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудын дунд зохион байгуулагдсан спортын өдрлөг өнгөрсөн өдрүүдэд амжилттай зохион байгуулагдаж аваргууд тодорлоо. За спортын 3 төрлөөр зохион байгуулагдсан энэ өдрлөгт аймгийн эмч эмнэлгийн ажилтнууд идэвхтэй оролцсон байна.
Улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваа сүрэнгийн санаачлагаар түүний ивэлдор аймгийн эмч эмнэлгийн ажилтнуудын дунд чуулга уулзалт, сургалт, спортын өдөрлөг зохион байгуулагдлаа. За спортын 3 төрлөөр тодруулбал, волейбол, шатар, теннисийн төрлөөр зохион байгуулагдсан тэмцээнд эмч эмнэлгийн ажилтнууд идэвхтэй хамрагдсан байна. За энэхүү арга хэмжээнд нийтдээ Хөсгөл аймгийн эрүүл мэндийн салбарын ажилчдаас 300-аас 400 орчим хүн хамрагдлаа. За тэгээд сургалтын хувьд болохоор амьлуулах болон лавшруулах суурь тусламжийн талаар Улаанбаатар хотоос 1-р эмнэлгийн яралтай тусламжийн эмч нар ирж сургалт явуулсан байгаа. За энэхүү арга хэмжээ одоо манай салбарын хувьд нэлээд үр дүнтэй сайхан арга хэмжээ боллоо. Тэмцээн тус бүрд эхний 3 байрыг шалгаруулж, улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваа сүрэн болон аймгийн эрүүл мэндийн газрын дарга Үүрийн баярнаар шагналыг гардуулсан юм а. За шатрын тэмцээний тэргүүн байрыг бүрэн тогтох сумын эмч Батмөнх эзэлсэн бол 2 дугаар байранд нэгдсэн эмнэлгийн доторын эмч Зол Баяр шалгарлаа. Теннисийн тэмцээнд эмэгтэйчүүдийн аваргаар Хөхтөг эмийн сангийн эрхлэгч урнаа. За харин 2 дугаар байранд нэгдсэн эмнэлгийн Саран, 3 дугаар байранд мөн нэгдсэн эмнэлгийн Оюун Туянаар шалгарлаа. Ширээний теннисийн эрэгтэйчүүдийн 3 дугаар байранд нэгдсэн эмнэлгийн Баясгалан шалгарсан бол 2 дугаар байранд Эхүү сумын Зол Эрдэнэ. За харин тэргүүн байранд Зооноц өвчин судлалын төвийн эмч Хэрлэн Чимэг шалгарлаа. За гар бөмбөгийн тэмцээнд маш олон баг оролцож өрсөлдөн тоглолоо. Эмэгтэйчүүдээс 3 дугаар байранд бүрэн тогтох сумын эрүүл мэндийн төвийн баг шалгарсан бол 2 дугаар байранд аймгийн эрүүл мэндийн газрын баг. За харин тэргүүн байранд Цагаан ус сумын эрүүл мэндийн төвийн баг тамирчид шалгарлаа. Эрэгтэйчүүдээс 3 дугаар байранд Цэцэрлэг сумын баг шалгарсан бол 2 дугаар байранд Идэр бүсийн эмч нар. Харин тэргүүн байранд аймгийн нэгдсэн эмнэлгийн 1-р баг шалгарлаа. Эрэгтэй шилдэг тоглогчоор нэгдсэн эмнэлгийн дох бэлгийн замаар дамжих халдварын эмч Ир бол шалгарсан бол эмэгтэй шилдэг тоглогчоор Цагаан ус сумын багийн тамирчин Долгормаа шалгарлаа. Энэ сайхан үйл ажиллагааг зохион байгуулж явуулсан Даваа сүрэн гишүүндээ маш их баярлалаа. Бүсээс 1-р байранд орсондоо маш их баяртай байна. Мөн чадварлаг тамирчдаас шилдэг тамирчин болсондоо би маш их баяртай байна. Хурд хүч ахвалж самбаа шалгасан маш сайхан тэмцээн болж өндөрлөө. Мөн мэдлэг чадвар дээшлүүлэх сургалт спортын өдөрлөг зохион байгуулж аахаа тэмцээн зохион явууллаа. За Даваа сүрэн гишүүндээ маш их баярлалаа гэж хэлье. Бүх эмч ажилчдыг хамруулснараа гонцгой байлаа. Манай баг тамирчид энэ удаагийн спортын арга хэмжээнд өмнө гаргасан амжилтаа ахиулж маш өндөр амжилт гаргасан явдал би хувийн зүгээс их баяртай байгаа. Тэгээд баг тамирчдаа нийт зохион байгуулсан ажлын алба Даваа сүрэн гишүүндээ маш их баярлалаа гэдгээ аль бисаар хэлмээр байна. Галт жаргал шинэ өдөр одоо тэмцээний хамт олоос ирээд одоо энэ хөө Даваа сүрэн гишүүнийхээ нэрэмжт одоо вариандор одоо тийм ээ үйл ажиллагаанд бас идэвхтэй оролцож одоо волейболын тэмцээнд одоо 2 дугаар байр эзэлж одоо амжилт үзүүлсэнд одоо багийнхаа талаас маш их баярлалаа гэдгийг бас хэлэх нь бас сайхан санагдаж байна. Энэ үйл ажиллагаа манай нэгдсэн эмнэлэг болон тийм ээ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бүх байгууллагын дунд болсон. Их сайхан нэмцэн боллоо. Нөхөрцөг арга хэмжээ болсон. Ерөнхийдөө яг шилдэг болсон учраас нэг жиг тоглогч байсан бах гэж бодож байна. Тэгээ манай эрүүл мэндийн салбар болон эрүүл мэндийн төлөө зүтгэж байгаа бусад хүмүүс тийм ээ бүгдээрээ сайхан эрүүлийн аж аргалтай бүгд сайхан байхыг хүсээрэй дөө гэж хэлье да. Баг тамирчид бол айгүй чанга байсан. Манай баг тамирчид шилдэг болох хүчин зүйлэнд ерөнхийдөө манай багийн бүх гишүүд надад нөлөөсөн гэж хэлэх байна да. Миний хувьд л яг ерөнхийдөө баг байхасаа их шатар тоглодог байсан. Энэ удаагийн тэмцээнд болохоор миний хувьд анх удаага эрэгтэй эмэгтэй холимог төрөлд оролцож үзлээ. Дандаа эрэгтэй эмэгтэй тусдаа болдог. Тэгээд 20 гаруй хүн оролцсон. Ер нь бол маш их өргөн хүрээний бүх эмнэлгийн ажилчдыг хамарсан их гоё тэмцээн боллоо. Ер нь бас сэтгэл маш сайхан байгаа. Миний хувьд бол дотрийн залуу эмч шүү дээ. Тэгэхээр сургалтанд хамрагдчихсэн боловч энэ удаагийн сургалт болохоор яаралтай түргэн тусламжийн талаар амьлуулах болон лавчруулах тусламжийн талаар маш гоё сургалт болж өнгөрсөн. Тэгэхээр энд эмчнэр маань маш их идэвхтэй хамрагдсан. Дээрээс нь
Ерөнхийдөө бол эмчч бай, совилогч бай биднэрт мэддэггүй юм бас зөндөл байдаг штэ бид нар ч хоорондоо их туршлага сайилцдаг. Тэгэхээр энэ сургалт бол маш өөр өгөөжтэй, багш нь хүртэл маш гоё ойлгомжтой асаасан. Айгуу гоё сургалт байсан. Тэгээ сургалтынхаа дараа айгуу гоё тийм нөгөө спортлог өдөрлөг болж өнгөрсөн. Тэгээд эмнэлгийн болон одоо ажилчид болон эмч совилогч нарын хооронд тийм гоё ихтэй найртай хоорондоо эвсэг айгуу гоё спортын тэмцээн болж өнгөрлөө. Эрүүл мэндийн салбарынхны дунд спортын уралдаан тэмцээн тогтмол зохион байгуулагддаг. За харин энэ удаагийн тэмцээн онцгой байсныг тодруулбал эрүүл мэндийн байгууллагын бүх эмч, эмнэлгийн ажилтнууд оролцсноороо онцлог болсныг хэлж байна. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 84 41 дугаар утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяртай.